За дахин нэг өөрөө танилцуул та. Hi. My name is Hoy. What to? Okay, за bye guys. За би ингээд хөрөгч мөрөгч нэг энэ тэнд тэгэл ийшээ мишээ энд минь янз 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 газар энэ дээр хүртэл ингээд хийцсэн. Эг нүдтэй та нуучихсан. Өөр энд нүгэр зөндөө хийсэн байгаа дээ үжгэ. За одоо хүүхдүүдээ зөвхөн алтгаанд байгаа шүү заяо. Энэ нэг энэ шка мека тэгэл ингээд хаан ч үж магадгүй за. Нийт 12 өндөг байгаа шүү за. Тэгээ нэг өндгөн дотор нь 20 доллар байгаа шүү за. Окей. Тэгээд 20 доллар хоцсон нь гоё малс. Дэлгүр орохоор гоё юм авна те. За үжгэ ч гэсэн олоорой. Үжгэ хаашаас өөрөөхөө хийс нэг л олчих. Пөө итэр. Ийш хайгаал хэллээ. За. Нэгэнд нь бас нэг доллар мөнгө байгаа. 12 байгаа шүү. Хурдан олоорой хүүхдүүдээ. Үжгэ зүгээр хаашаа хийс нэг харцсан. Ухаж өчөйнө. За. За good luck. Ор дээр хэцүү. Үжгэний гаралт. Хүү үжгэ минь. Тэр үжгэ энийг харц. Үчний энийг авах гэж ямар амир юм бэ үчка. За өөр хаана н ухаар. Вайтэг болоор үчнийгийн дотор нь вайт вэ шүү. Вайт дотор юм байгаа шүү. Хүмүүдээ 12 шиг өндөг. Үлээ. Ууш дахиад нэг байгаа. Гэтэ вайт төш өөр юм байгаа. Шар юм зүгээр л хог. Атал нэг яла өнгөнд байгаа шүү. Оо үүлээ. Үүлээ дандаа ирэх болгондоо 20 доллар хочхийн. Үчка болчлаа. Аниа ч олцсон байна хөө. Oh my gosh. Үүлээ энэ ардаа. Үүлээгийнхаас 20 доллар гарцсан шүү дээ. Тоёр олоодс ололс байх. Ти энэ ардаа 20 доллар price. Үүлээ гарэт. Үлээ өмнө нь эрэхтэй бас дахиад мөнгө. За, зүгээр юм боллоо. За, дандаа гоё юм өгнө гэж явах хэрэгтэй тий. Одоо өнөөдөр залхуурнаа. Chicken noodle soup. Soup гинэ. Юу лээ? Chicken flavor ramen. За, ингэ савлан гомдно. Төр зур хууралт гинэ хүүхдүүд. Таг тавлаа. Билэн болсон. Төр зур өдрийн нэг хууралт хийч. Тэгээ орой дахиад хоол хийштээ. Хоолонд орчиж магадгүй те. Тиа. За. Hi guys. My name is Балаг үүчгэ. Чангал. My name is. Шо. Ши. Я. Аха. Тэгэд I am. Тэгэсэн I am 3 years old. Үчгэна ардлынхаа гоё юмыг эхлээд танилцуулчих тэхүү энэ зүгээр хийх гэж байгаа юм аа харуулах. Wow, Frozen 2. Элса ана пазл өвлүүлнэ гинэ. Үчнэгийн ардлын дэрийг хардаа. Аах, сая ийм дэртэй болсон те. More fun. Happy birthday. Ээ чинь гоё төрсөн өдрийнхэн зураг болон нөгөө Hello Kitty-ийнхэн зургийг тэндэр тавьсан. Энд болохоор энэ арай жоохон багийнхэн зургийг тавьсан. Вау, ийм гоё дэртэй болсон байна. За. Хин нэг нь тослоод гоё энэ нь гоё өвлүүлцэд өгөөч please. Минийхэн задлаад гаргаад дэр. За. За, энийг гоё ураад одоо юу яаш. За, гараараа гаргачихтуу. Үчнэ. Оо, ийм биг юм ба штэ. Үчгэд бол доор нь өвлүүлэх юм байна да. Зяг. Өвлүүлж өгч байна, өвлүүлцэж байна. Үчгэ гоё. Элсаны хэн.
Тий, нүрийг ихэлж эвлүүлээ л тэгээд цаашаа явчихдээ шүү дээ. Тэ мэ? Үчгээ зурга хараараа гоё. За ёо зурга харж байгаа төвлөөр. Ийм хөрхэн дээртэй. Зэрэг болч. Энэ артай. Дүү дүү бол. Дүүр юм болч байна. Хаа дүү. Зэрэг. Биш минь яах вэ? Like this. Yes, yes. Hey, look. Дүүй. Hey, look. Дүү, hey. Хэ дээр үчгэ мэдчихсэн шүү дээ. Тэр хаан гэж юм. Ийм дугуй юм байш шүү. 2 фит гинэ па. Бас нэлээд том болох юм даа. Холмос, холмос, холмос. Өвлүүлж байна, өвлүүлж байна. Тийш шүү. Хаад. Үчгэ нэг. А? Хаан гэж. А, I know. Тэс нэг зур сай дээр. I know. Мөн бэ нү миний охин. Мөн бэ. Таан гэж. Хөө. Таан даа. Үчгүүгийн толгой ороод ирлээ. Энийг хар та. Вау. Элса. Ана. А а да. Тэс нэрата. Тэс шаша. За хин хин гинэ үчгэ. А а ана аша. За за за. Оо нэ. Оо тэгтээ явах гэж. Чи жоохон хамар мамар ч битээ юу гүйв. За бай бай. Бай бай. За дахин нэг өөрөө танилцуул та. Хай. Хай. My name is Хой. Яа тоглоо. Окей, за бай гайс.